Hi guys. Өнөөдөр маань миний vlog тавтай морил. Өнөөдөр миний цагаан сарын өнөөдөр өглөө бараг миний цагаан сарын vlog part 1 маань орсон. Тэгээд guys, тань түрээгүй шүү. Тэс хоол ингэж тэлц. Тань хоолой гацаад байсан. Тэгээд ерөнхийдөө бол ингээд жоо явж байгаа гэрлөө орлоо. Жоо явж байгаа ч ер нь тэгээд орлоо. Үгүй явж байгаа гинэ. Одоо нэлээ хийж явах байхгүй юу? Тэр яг guys би өнөөдөр уруулынхаа визитийг мартаад тэгээд одоо уруул маань хасцсан явж байна. Тэгээд би зургаагүй. Тэгэхээр маргааш манай ээж төрсөн өдөр. Тэгээд дараа нь болохоор миний төрсөн өдөр. Би бодохгүй 14 хүрлээ guys. Тэгээд төрсөн өдрөө тэмдэглэхээр гоё маань. Ялангуяа төрсөн өдрийнхөө өмнөх өдөр найзтайгаа төрсөн өдрөө тэмдэглэхээр гоё байна. Тэгээд одоо болохоор би хичээлээс гэрлүү явж байна. Тийм та нар намайг харж байгаа юм бол цүнх маань наадаа үүсэн байдлаар байгаа. Тэгээд би очиж бичлэг хийж чадахгүй байх юм ч хичээлээс сургууль явах замд бичлэг хийж амждаг. Надад би ганцаараа явдаг болохоор тэгээд анх удаа сургуулиас гэрлүү явахдаа бичлэг хийж байна. Одоо бол дараа нь бол би нэг гэрээс сургууль руу гэх юм уу? Тиймэрхүү бичлэг хийж магадгүй байхаа. Тэгээ ер нь бол хад бүр амар муухай юм. Яагаад гэвэл хичээл дээрээ байхаараа бичлэг хийж болохгүй заа юу. Яг болно л доо гэтэл утсаа хураалгадаг. Та нар ч бас тэгдэг байх. Тэгээд ерөнхийдөө бол нэг тиймэрхүү байгаа. Одоо нэг байраар явж ийн юм бол миний байр биш. Манай найзын бүр өмнө 2 жилийн өмнө амьдардаг байсан байр биш. Жилийн 2 жилийн өмнө амьдардаг байсан байр байгаа. Яа энэ ойлгож шít. Яа жилийг бол бүрч өглөө. За миний гэсийг дуурайд байна. Би өглөө юм мэдээ гарсан. Тэгээд өдөр жил ирж үдээгүй. Яг надад карт байгаа л картын дотор мөнгө байгаа л да. Гэтэл би тэр картын доторх мөнгөөрөө төрсөн өдрийнхөө өмнөх өдөр найз ер нь бол миний төрсөн өдөр нэгдэх өдөр байдаг. Тэгээд өмнөх өдөр нь би найзтайгаа тэмдэглэе гэж бодоод мөнгө хадгалж байгаа. Одоо миний дансанд 17 мянга гэж магадгүй. Тэрнээс их байвал тэгээд болно дөө. Тэгээд тэр миний төрсөн өдрийн vlog миний төрсөн өдрийн vlog нэг миний бараг 3 сарын 5-нд орж магадгүй эсвэл үгүй л гэж бодож юм мэдэхгүй байна уу. Тэгээд тэр хаваар л болно баг. Тийм болохоор миний цагаан сарын vlog-ийн part 1 орсон гэж та нарт хэлсэн. Тийм болохоор бараг маргааш өнөөдөр орой ч юм уу нэг бичлэгээ эдэлж part 2-ын эдэлж дуусах байх гэж бодож байна. А нэрээ guys part part 2 гэж бол байхгүй юм байна. Яа гэвэл би бараг юу яасан? Guys, яг ингээд цагаан сарын үеэр манай биш цагаан сарын үеэр миний утасны багтаамж дүүрээд тэгээ утасныхаа багтаамжийг янзалж чадахгүй байсаар агаад бараг дууссан цагаан сар. Тэгээд бараг энэ юу guys part 2 гэж орохгүй хаа. Part 2 гэж орох бах. This is what I mean. I want to Тэгээд guys, ерөнхийдөө бол би микрофонтой энэ микрофоноо гаргаж ирж болно л та. Гэтэ даанч юу микрофоныхаа залгуурыг нь утастай холбодог тэр залгуурыг нь алгуурсан болохоор одоо нэг микрофон хэрэглэх боломжгүй болсон байгаа. Тэгээд одоо тэгээд нэг Ялуу гэж байна. Тийм байна. Тэгээ ерөнхийдөө бол дол нэг За guys, ерөнхийдөө бол миний vlog үгээр дуусч байна. Тэгээд би одоо гэлбүүгээ орлоо. Нэг зам гараад орлоо. Тэгээд энэ үзсэн та бүхэндээ баярлалаа. Нэрээ миний цагаан сарын vlog энэс хойш орохгүй ч магадгүй гэж хэлж байна. Тэгээд ерөнхийдөө болохоор тийм хөө байгаа шүү. За баяртай guys. Тэр хугацаанд ч гэсэн ингээд бичлэг бичиж болдог юм байна. Тэгээд би мэдлээ. За тэгээд төрсөн өдрийнхөө vlog ыг YouTube дээр бичнэ. Bye guys. Like and subscribe мартгүй дараарай. Баярлалаа.